Хамгаалын сайд чин зэрэг буруутай гэж мэдгдсэн юм. Харин маргааш өдөр нь чин зэрэг сайд хариу тайлбар бүхий нэцаалтыг өгснэйг тойм хөтөлбөр онцолж байна. Нийгмийн даатгалын сангийн 230 тэрбум төгрөгийг ганцхан капитал банкнд байршуулсанаас болж даатгуулагчдын мөнгийг дампуурсан банкнаас авч чадахгүй хүрээд байгаа юм. Тэгвэл энэхүү мөнгийг хэн хизээ ямар шалгуураар байршуулсан, яагаад буцаан татаагүй эрсдэлд орулсан бэ гэсэн асуулт гарч иж байгаа юм. Тэгвэл арчс намын үед капитал банкнд байршуулсан асуудал сөхөгдөж байгаа учраас тухайн үеийн арчс намын дарга гасан зээн их болдоос яагаад чухам капитал банкыг сонгосон талаар хэвлэлийнхэн тодруулж хариулт авсан юм. 2012-16 оны үед нийгэм даатгалын сангийн мөнгийг бүрэн бүтэн хүлээлгэж өгсөн 16 оны 6 сарын 30-нд нэг ч төгрөг алдагдаагүй. Номтой хоёрын үед энэ мөнгө бас бүрэн бүтэн байсан. Чин зөрг сайдын үед банкны байдал муудлаа гэж дохио өгсөөр байтал чин зөрг сайд энэ мөнгө аваагүй учраас алгуулсан. Намайг нийгмийн даатгалын сангийн одоо хөрөнгийг капитал банкнд байршуулсан гэдэг бас асуудлаас буруутчих юм билээ. Тэр 2017 оны 10 сард би сайдар төмөлөгдөж очсон. Намайг одоо сайдар төмөлөгдөж очиход капитал банктай холбоотой гэрийн дуусчихсан. Далгаруу тэрэм төргөний үлдэгдэл харилцах капитал банкны харилцах цаасан дээр нь л ажиллаж исэн. За би ингээд нэгэн капитал банкны эдийн засгийн асуудал бас яхан одоо хөндөрч байгаа учраас бол гэрээ сонгохгүй гэсэн юм байдлаа 2018 оны 5-р сар хүртэл явсан. Дараагаар нь нийгмийн бодлого банкны хороо болоо нийгмийн бодлого банкны хороос гарсан ажлын хэсэг бас үзээд капитал банкын дээр харилцах дансанд нь их хэмжээний мөнгө 5% одоо хөөтэй байрсаж байна. Тийм учраас бол энэ ядаж одоо капитал банкнаас мөнгө татж явж чадахгүй байгаа бол хүүгийн одоо алдагдал, хүүгийн орлогын одоо алдагдал төлөх байх зүйтэй мөнгөний хадгаламж хэлбэрээр бас ашиглах одоо арга хэмжээ авах ийм чиглэлийг нийгмийн бодлого банкны хорооны ажлын хэсэг нийгмийн бодлого банкны хороос чиглэл одоо өгсөн учраас тэр 70 тэрбум төгрөгийг капитал банкны харилцах дансанд нь одоо байсан хөрөнгийг мөнгөн одоо хадгаламж хэлбэрээр одоо гэрээ байгуулсан ийм л одоо асуудлууд байгаа. Тэрнээс бол капитал банкнд шинээр нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг нэмж одоо байршуулсан асуудлууд байхгүй. Зээ инх бол даргын хэлснээр бол намтай баяр сайдын үед бүрэн бүтэн байсан нийгмийн даатгалын сангийн мөнгийг чин зэрэг сайдын үед капитал банкнаас аваагүйгээс болж эрсдэлд орсон гэсэн тайлбарыг хийсэн. Тэгвэл үүний хариуд хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд чин зөргийн зүгээс нисаасан мэдээлэл хийхдээ анханасаа тус банкнд нийгмийн даатгалын сангийн хөрөнгийн 31% хууль зорчин байршуулсан нь ийхүү асуудал үүсгэсэн гэсэн тайлбарыг хийж өгсөн юм. Ившээ нэг биш маш олон банкнд тэр нэг 25% шаардлага мардлага хангаад ингээд бүх банкнд байгаа шүү дээ. Ганцхан банкнд хийгээгүй. Тодорхой хэмжээгээр тухай бит мөрдөгдөх журмуудаа бас тодорхой хэмжээгээр зөрчөө тодорхой хэмжээгээр өөрийнх нь хөрөнгийн хэмжээг нэмэгдүүлэх одоо шийдвэрүүд рүү гаргачаад ингээд жижиг одоо банкнд нэмэгдэх даатгал сангийн банкнд байршиж байгаа мөнгөний 31% зөвхөнийг одоо жижиг банкнд одоо байршуулсан байсан. Энэ нь бол энэ нийгмийн даатгалын сангийн хөрөнгө өөрөө эрсдэлд одоо орох юм одоо үндсэн одоо бас нөхцөл болсон гэж бид бол үзэж байгаа. Чин зэрэг сайдыг анх томилогдох үед нийгмийн даатгалын сангийн 570 гаруй тэрбум төгрөг арилжааны банкуудад байршиж байсны дотор 238 тэрбум нь ганцхан капитал банкнд буюу нийгмийн даатгалын сангийн хөрөнгийн 31% байршуулсан нь өөрөө хууль бус байсан гэж үзэж байгаа юм байна. Тиймээс гэрээний дагуу Монгол банкнд байршиж байсан капитал банкны хөрөнгийг үл маргах журмаар татаж авах хүсэлтийг хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын зүгээс Монгол банкнд тавьж байсан боловч татгалзсан хариуг өгсөөр ирсэн гинэ. Харин 2017 онд капитал банкны гэрээ дуусчихсан харилцах дансанд нь 70 гаруй тэрбумын үлдэгдэл нь 5% хүүтэй байршиж байсныг нийгмийн бодлогын банк орооны даалгавраар мөнгөн хадгаламж хэлбэрт оруулсан гинэ. Анхны шинж тэмдэг илэрмэгц үл маргалдах журмаар мөнгөө татаж авах боломж нь чин зөрг сайдад байсан. Хэрвээ банкнд нь мөнгө байхгүй бол төв банкнд хадгалуулдаг нөөц хөрөнгнөөс нь татаж авах эрх нь үртэл байсан. Тэгэхээр 2019 он эхлээд капитал банкыг муудах дохоог төв банкнаас өгсөөр байтал мөнгөө татаж аваагүй чин зөргийн буруу. Тухайн үедээ Монгол банкнд капитал банкнд байрссан байгаа хөрөнгийг үл маргах журмаар нийгмийн даатгалын буцаан төлөөлөхөд бас арга хэмжээ авч өгч гэдэг сөксөлтүүдийг бас манай нийгмийн даатгалын газар хөрвүүлж байсан байдаг. За Монгол банк бол энэ Монгол банкны оролцоход ажил одоо биш. Бидэнд бол тийм
ирэх бол байхгүй гэсэн бас хариу өгч ирсэн юм бид. Ягаад гэвэл энэ бол Монгол банкны оролцохгүй гэрээ хийсэн таны хооронд хийсэн гэрээний дагуу хөл маргач юм нийгмийн даатгал сангийн хөрөнгийг нийгмийн даатгал санд буцаан одоо төвлөрүүлэн татажид авчих юм одоо хөл хэрэгцэн одоо боломж ул байхгүй гэсэн юм одоо хариу өгөхөд ингээл одоо өнөөдрийг бол хөрсөн юм л асуудлууд байна. Ийхүү төрийн их хэмжээний мөнгийг багахан хүүтэй байршуулж өхмөл байдалд оруулчихгүй тулд хадгаламжтай адил хэмжээнд авч үзэх хүсэлтийг салбарын сайдын зүгээс тавьсан байна. Энэ нь төсвийн хохирлыг барагдуулах хүрээнд шийдэх боломжтой гэсэн хариултыг өгч байгаа юм. Нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг ганцхан жижигхэн банкнд журам заасан хувь хэмжээнээс нь хэтрүүлэн байршуулсан асуудал байгаа гэж Чин зэрэг сайдын зүгээс мэдэгдэж байна. Тэгвэл байдал хүндэрэхэд мөнгөө татаж аваагүй сайдын өөрийнх нь буруу хэмээн Арчс намынхан шүмжилж байна. Гэтэл Арчс нам болон Ардын намынхны энэхүү маргаан дунд Төв банкны нөлөө орж ирсэн нь асуудал дагуулж байгаа юм байна. Өөрөөр хэлэх юм бол Монгол банк нь яагаад Капитал банкны данснаас нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг үл маргах журмаар шууд татах эрхийг нь өгөхгүй хаазаасан гэсэн асуулт гарч ирж байна. Энэхүү маргаанд чухам хинэн буруутай вэ гэдгийг хуулийн байгууллагуудын зүгээс шалгаж тогтоох үүцээ.